Сайн байцгаана уу? 17 дугаар цэцэрлэгээс зохион байгуулж буй гайхамшигт жижигхэн хүмүүс нэвтрүүлэг маань эхэлж байна. За, энэ удаагийн дугаарт ахлах Б бүлгийн сурагч гурван ихэр сурагч маань оролцож байна. За, өөрсдийнхөө нэрийг танилцуулаарай багшдаа. Аа, за. Цалинбаяр. Цолмон? Цолмон чимэгөө. За. За, та гурав юу өмссөн юм? Аа, за. Хэн хийж өгсөн та гуравт дээл? Эмээ. Эмээ нь хийж өгсөн юм уу? За. За, тэгвэл өнөөдөр багштайгаа гоё ярилцсан шүү за юу. Их ярина шүү за юу. За. Та гурав гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг юм? Эмээтэйгээ. За. Эмээтэйгээ. За, өшөө. Ахтайгаа. Ахтайгаа амьдардаг юм уу? Ээж аавтайгаа. За. Хэдүүлээ ам бүл Эмээ өвөөтэйгээ. Эмээ өвөөтэйгөө амьдардаг юм уу? За. За, багш нэг зураг бэлтгэсэн байгаа. Зураг харах уу? За, тэгье. За. Ээж аавтайгаа. Манай манай сүдэр. Аа, за. Энэ юу болж байгаа юм? Төсөөд махаха төсөөд дараагүй би эдэ. Хэний төрсөн өдөр болж байгаа юм? Би эдэ. Аа, та гурвын төрсөн өдөр болж байгаа юм уу? Үгүй. Аа, ахынх нь юм уу? Үгүй. Хэнийх нь. За, төрсөн өдөр болж байна тийм үү? За. Ах нь хэн гэдгийг ахыг нь? Эдэл аяа. Аав нь эдэл аяа. Аа, идэр баяр гэдэг. Ээж нь. Аа, за. Аавыг нь хэн гэдгийг? Аа, за. Аав ээж харин юу хийдгийг? Хоол идэг. Хоол хийдэг. Ажил хийдэг үү? Эд. Ямар ажил хийдэг вэ Солон баяраа ээж нь? Э адхан туяаны ажил. Адхан туяаны ажил хийдэг юм уу? За. Ээж нь ажил хийдэг. За. Та гурав. За. Ярээрэй. Аав нь юу хийдгийг? Аав барилга барьдаг. Ээж хоол хийдэг. Аа, за. Аав нь барилга дээр ажилладаг юм байх шүү, тийм ээ? За, тийшээ хараа ярьчих. Одоо зураг харах болсон те? Тийшээ хараад ярьчих. Баяр маань шүдэр. Тийм үү? За, ямар гоё. За, та гурав хэдэн настай? Э би настай. <gasps> Хэдий? 5. Аа, 5 настай болсон юм уу? Чимгээ 4 настай юм уу? Аа, за. За. Ах нь энэ настай. Хэдий? Зинхээ энэ настай. Оо, за. За, та гурав хэн нь ах нь, хэн нь эгч нь? Би ах нь. А? Замаа ах. Аа, Цолон баяр ах нь юм уу? За. Үгүй, би ах нь биш. Аа, за. Би нөгөө ах нь дөө. Ах нь юм уу? За, энэ иш. <gasps> Энэ юм бэ? Би. Хэдэн настай энэ? Нэг. А, нэг настай юм уу? Би юу? За, жоохон болцсон баг. Жоохон багтай тий. За. Хэн ах нь, хэн эгч нь та гурвын? Том нь хэн? Үгүй, би дүү. А, чи дүү юм уу? Гэрлээ том нь гэсэн. Үгүй, зингээ. А, чимгээ том нь юм уу? За. Дараа нь хэн? Замаа. Цолон баяр юм уу? Дараа нь. Би ах нь биш. Хамгийн жижиг нь гэрлээ юм уу? Аа, за. Би жижиг. Би жижиг. Таны жижиг байсан. Оо, тийм үү. За. Би жижиг маам уу? За. Гурвуулаа жижиг юм уу? За. Аав жижиг маам байсан би. Тийм үү. За. Та гурав чинь юу лээ? Ихэр илүү, ихэр биш илүү? Хоёр маам хотод Хоёр маам уу? Тий. Цолон баяраа чимгээ та гурав чинь ихэр юм уу? Ихэр биш юм уу? Ихэр биш. Хэдэн ихэр? Хоёр ихэр. Хоёр биш ээ, тоололтоо. Гараа, гараа бол. Ээ. Гурав тийм ээ? Харуулчих тийшээ нь харчих. Гурав гэж. Аа, за. Ямар гоё. За, та гурав гэртээ юу хийдгийг? Цаасаар онгоц хийдэг. За, одоо тийшээ хараад ярья. Одоо дэлгэц болцсон. Цаасаар онгоц хийдэг. За, өшөө юу хийдэг? Та гурав дэггүтдэггүй үү? Дэггүтэхгүй юу? За. Үнэг. Аа, гахай чон үнэг. За, өөр. Нөгөө гэрээ цэвэрлэдэг. Гэрээ цэвэрлэх юм уу? За, ямар ажил хийдгийг гэрээ цэвэрлэхдээ? Ногоо ажил. Оо, ногоо арилгадаг гэж шүү. Том болсон биш. За, тийм ээ. Ногоо арилгадаг юм уу? Хоол хийхэд нь тусалдаг юм уу? Хоёр маам халида. За. За, хоёр мам харна. Эхлээ одоо тийшээ ярьчих за юу. Чимгээ юу хийдгийг? Гэрлээ ногоо арилгадаг гэж. Чимгээ юу хийдгийг? Тоглоом болоод. Тоглоомоо хороодог. Гэрээ цэвэрлэх юм уу те? За. Баяраа юу хийдэг? Би дууган хийдэг. А? Дууган. Дууган. Тэр нь юу юм? Би дууган хийдэг. За. Би аа дууган. Аа, лууван уу? Лууван гэж тий. Тэрний лууван арилгадаг юм уу? Хоёр мам хоолой дууган. Лууван яадаг? Алгадаг. Оо, ямар гоё юм бэ? Алгадаг юм биш, тийм үү? За. За, дахиад зураг харъя. Оо. Энэ юу вэ? Том болсон байна уу? Энэ хэдэн настай? Би үгүй мен ингээ энэ бана би. Аа, за. Э энэ дөдөд авсан. Э. За. Тэр аль нь гэрлээ, аль нь чимгэн юм бэ? Хоёр хажуу тал маань. Энэ зана. Аа. Энэ зама. Чимгэн энэ юм уу? Энэ юм уу? Аа, энэ юм уу? Энэ хэний? Гэрлээ юм уу? За. Энэ голынх нь цолон баяр юу ярьсан юм бэ? Яа, цэцгээр яах чийсэн? Зам ээжийнх нь найз. Аа, ээжийнх нь найзын цэцэг юм уу? За. Бариад авах болсон юм уу? Миний найз. Аа, за. Замын найз ажилдаа явсан. Замын найз ажилдаа явсан. Миний найз том. За. Найз нь хэн гэдгийг? Том туяа. Дотгон туяа биш. Биш, Дотгон туяа чинь тэний. Ууган хүүгийн. Аа, ууган хүүгийн юм уу? Замын найз биш. Тийм үү? Замын найз ууган хүү биш. Аа, ууган хүү чи хэний? Аа. Уа, аав нь шүү дээ, тий? Тий. Миний найз аав юм. Тий. Хаана аль цэцэрлэгт явдгийг? Цэцэрлэгээ мэдэх үү? За, хэддүгээр цэцэрлэгт явдгийг? Хэлээрэй. Олон надлаа цэцэрлэгийн баг. Ахлах. Би ажилладаг. Оо, за. Олон баяр. Би. За, Б сурдаг тий. Гэрлээ. Чимгээ. Чимгээ. Алхам талтай. Оо. Би сурдаг. Оо. Ангидаа юу хийх? Ангидаа найзуудтай юу? Найзуудтай. Найзуудынхаа нэрийг хэлчих. Гоё сонсоо тийм. Бэски Андлуна. За. Тэгэхээр Эмэнсэн. Аа. Тэгэхээр Биш ээ. Алтан туяа. Оо, за. Юу хийдгийг найзуудтайгаа? Найзуудтайгаа. Тоглоомтойгоо тоглодог. Аа, за, ямар тоглоомоор тоглох дуртай? Тоглоомоор тоглодог. Аа, за. За, Цолон баяр найзаагаа танилцуул. Чиний найз чинь хэн гэдгийг? Чи ангидаа ямар найзуудтай вэ? Тийш хараарай. Бики. За. Нөгөө Алтан туяа. За. Мэн нэмжи. За. Нөгөө Алтан туяа. Алтан туяа. За, хэлсэн. Дөлгөөд. Оо, дөлгөөд. За. Ата. Ата. Муу юм уу найз мөн юм уу? Хэдэн найзтай ер нь? Ата. Аа. Аа, за. Нөгөө ата нөгөө нэмж. За. Нөгөө За. За, чи тэ найзуудтайгаа яаж тоглох дуртай юм? Нөгөө хоёр тоглоом. За, ямар хоёр тоглоом бэ? Ямар хоёр тоглоом бэ? Энэ тоглоом. За. За, чи чимгээ төрч. За, чимгээ яриарай. Чимгээ ангидаа найзуудтай юу? Найзуудтай. За, хэдэн найзтай? Найзынхаа нэрийг хэлчих. За, найзуудтайгаа хэлээрэй. Харна, харна. За, хэлээрэй. Ингэж байгаа барьж байна. Дөлгөөд. За, дөлгөөд. Нэмжин. Цон. За. Цон. Цох. Цох. Цохын нэрийг хэн гэдгийг? Цон. Даги. Даги. Аа. Үгүй би даги хэлэв. Тийм үү? Аа, оо, хэлээгүй мартсан байна уу? Оо, за. За, өшөө. Ер нь ангийнх нь бүгд найзууд юм уу? Даги. За. Чимгээ яаж тоглох дуртай найзуудтайгаа? За. За, ингээд ахлах Б бүлгийн сурагч Цолмон гэрэл, Цолмон баяр, Цолмон чимэг гурван маань хүүхдүүд та бүхэндээ авьяасаа үзүүлэх гэж байна. За, ямар шүлэг унших лээ? Монгол. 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 Юу юм? Монгол шүлэг унших юм уу? За, дээшээ босъё. За, уншъя. За. Маш тамста. За. Хар ус. Аль ус самсгүй. Алга. Алга алдаж чадахгүй. Хайж. Хайр зангас чадахгүй. Тайлган. Айлган хамгаас чадахгүй. Сав. Зав алсан харахгүй. Санаснаа. Санаснаа би Тооцгүй. Сар. Зар мус өдрийг. Өдрийг самсдаггүй. Саруул. Саруул алхал угаа. Аа, сайн байна. За, баяр хүргэе. Ямар гоё юм бэ? Энэ хэний зураг вэ? Миний. Миний. За. Миний. За, юу хийж байгаа юм? Би дэлтэй миний эсгээ баха. За. Юу хийж байгаа юм? Дэлтэй балакал ана зээж байгаа. Аа, за. За, миний барьж. Цацмаа доошоо. За, цэцэрлэг дээрээ юу хийдэг юм? Цэцэрлэг Цэцэрлэг тоглоом тоглодог. Тоглоом тоглодог. Өөр. Хичээл ордог уу? За, өөр юу хийдэг? Би намар ордог уу? Ордог. Дуу хөгжим. Ордог. За. Өөр юу хийдэг? Гэхдээ Тий. Зэзүүд идэг. За, жижүүр хийдэг үү? За. Зантал дээрээ суудаг. За. Хайртай шүү. За, хайртай шүү өгч. За. За, ингээд нэвтрүүлгээ дуусгах уу? За, тэгье. За, нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай гэж. Баярлалаа. Баяртай.